933 Их Монгол улс байгуулагдсаны 818, үндэсний эрх чөлөөний тусгаар тогтнолон сэргээн мандуулсны 113, Ардын хувьсгалын 103 жилийн мөн Бадрах өглөө девелопмент компани үүсгэн байгуулагдсаны 6 жилийн өдөд зориулсан Бэсрэг наадам 2024 өдөрлөгийн үйл ажиллагаа эхлэхэд бэлэн болжээ. Өөдлөн тэвчгэн заяатай Өлзий Дэмбэрдийн ерөөлтэй 17 дугаар жарны нүнжиг үеийн дэлгэрүүлэгч ногоогчин болон лүү жилийн зуны дунд сарын шинийн 23-ны бэлэг дэмбэрэл дүүрэн сайхан өдөр. Урсах олон аршаан шидтэй, ургамал цэцэгсэн тангийн шидтэй, үлээх салхин тарны шидтэй, үлэмжийн сайхан уул усан тэгшэрсэн энэ сайхан хангай дэлхийдэн өнөөдөр энэхүү 6 жилийн амжилттай хийж Гантулганд Галаанбаатарын 6 жилийн өмнө эхлүүлж байсан энэ сайхан компани эх орондоо улс нийслэл Улаанбаатар хотод төлжсөн газарт гам мэт сууж хөх тэнгэрт тэмүүлсэн барилгаан босгосон барилгын Бадрах өглөө девелопмент компани өнөөдрийн үйл ажиллагааг маань албан ёсоор нээж эхлүүлж өгнө хэмээн Бадрах өглөө девелопмент компанийн захирал Бат Зориг таныг урсан олон зочдынхоо халуун алга ташилтан дор хүндэтгэлийн мөртөн өрн залж байгааг долоос ойрхлоо. За, сайн байцгаана уу. Манай баг хамт олон, манай клубын сайхан бахархалт сайхан дүү нар маань, найзууд маань хүрэлцэн ирсэн байна. За, өнөөдөр компанийнхаа ээлжит баяр наадмын үйл ажиллагаа хийх гээд бид хэдийн уламжлалт болсон сайхан баян хангайдаа бид хэд хүрэлцэн ирлээ. Та хэд маань хүрэлцэн ирсэнд баярлалаа. Монгол улс маань хөгжин мандан бадрах болтугай. Бид хэдийн санасан ажил үйлс, амжилт, спорт, амьдрал маань мөнхөд мандаж Монгол бүхийн босоо цагаан амар бид хэдийг өргөлж явах болтугай. За, тэгээ компанийнхаа хамт олондоо ээлжит баяр наадамдаа амжилттай оролцож, амжилт гаргаж, өнгөрсөн жилийнхаа алдаа дутагдлыг салруулж, өшөө илүү сайжирч, өшөө илүү маш олон том том амжилтуудыг бүтээхийн төлөө баг хамт олондоо өргөн мөрье. Клубийнхаа сайхан дүү нартаа, залуучуудаа төрийнхөө их баяр наадамд өндөр даваанд барилдаж, төрийнхөө наадмын түрүү авахын төлөө энэ сайхан хундагыг өргөн мөрье. Тэгээд хүрэлцэн ирсэн та бүхэндээ бүгдэнд нь маш их баярлалаа. Та хэдээр үргэлж би бахархаж явдаг шүү. Бадрах өглөө компани маань 2024 оны бэсрэг наадмын үйл ажиллагаа болж байна. Тэгээд нийлэл клубын маань одоо үүсгэн байгуулаад 3 дахь жилдээ ороо явж байна. Тэгээд энэ их баяр наадамд бас 3 дахь удаагаа бид бүхэн оролцож байна. Тэгээд та бүхэндээ энэ олон сайхан айлыг өндөр барилгаар орох оронтой болгож энэ буянтай үйл ажил хийж явдагт нь маш их талархаж явдаг шүү. Мөн бүхий спортыг зүрх сэтгэлээрээ дэмжиж бид бүгдийг ойлгож явдаг та бүхэндээ маш их баярлалаа. Тэгээд болж байгаа бэсрэг наадамдаа багууд маань амжилттай оролцож удахгүй болох төрийн наадамдаа тамирчид маань өндөр амжилт гаргахыг хүсэн ерөөж та бүхэндээ маш их баярлалаа гээд баярсан таснаа илгээж байна. За. За, шууд шиг алгадаш Монгол улсын гарцаг Золбоо. За, бас жоохон бэлдээгүй юм явуулсан. Одоо жоохон эвгүй байж. Дуулахгүй дурхан ганц шүлэг. За, гэгээ Монгол гэж шүлгээр та бүхэнд мэндчилгээ дэвшүүлье. Сөрөг цагаан зээр шүүдрэг ишгэн цахилж, сүрлэг өндөр яндан тэхийн эвэр сэрийж, Монгол гэрийн гаднаас малын үнэр ханхалж, моринд хайртай сайн гэр уртын дуугаан аялаж, үүрийн гэгээтэй оролдон өрхний хошууд аялаж, өндөр борхон бүсгүй аргал хормойлон галлаж, өтгөн шаргал цайг тоон өргүүлэн самарч, өөлөн ижийн минь удам. Тэнгэрт цацал өргөж, өөдрөг хөдөө нутагт минь өглөө болж байгаа нь тэрээ. Үзэхээс ихийг үзсэн өндөр настай ээжий үүр тэндгэрэх үеэр өрхөөр долдож явахдаа хүлгэм нийцгүй шодон дээр нойтон хомоолыг үзэчхээд хүргэнэтэй болох нь манаах гэж хүүхэн насаа дурсваа. Азийн тэнгэртээ гэгээ Монголд минь айл нэмэх гэж байгаа нь тэрээ. За, баярлалаа. За, энэ бас маш гоё арга хэмжээ болдог. Бэлгэшээлтэй сайхан биелдэг тийм гоё арга хэмжээ маань энэ. Тэгээ хамт олон дотроо бидэд бас нийгмийн асуудалд компанийн хувьд тодорхой анхаарч өндөр арга хэмжээн дээр бидэд тусалж ирдэг. Тэгээд үүний нэг арга хэмжээ явах гэж байна. Тэгээд энэ жил бас сэлдэх гурван ажилтнаа шалгаруулад тодорхой хэмжээний бас шагналаар гардуулах гэж байна. Хөглөө Development Company өргөмжлөл. Эрхэлсэн ажилдан амжилт гаргаж хамт олон хошуучлан итгэх зүтгэл үр бүтээлтэй ажилласныг тань үнэлж шилдэг ажилтнаар шалгаруулан өргөмжлөл мөнгөн шагналаар шагнав. Захирал Батзориг 2024 оны 6 дугаар сарын 22-ны өдөр гэсэн байна. Энэхүү шагналын эзэн Тэрлема таныг энэхүү шилдэг ажилтнаар өргөмжилсөн байна. Таныг гарч шагналаа гардаж авах хэмээн өрн заалъя. Мөн танд энэхүү өргөө гэрийнхэн хоймор залах арслантай эрээн алдрыг залж байгаамаа. Энэ л эрээн алдранд нь алт мөнгө дандаа халгиж цалгиж явах болтугай хэмээн ерөөе. Нэг жижигхэн нууц хэлж дээ хэлж одоо юу гэнэ нуух вэ? Манай энэ алдран дотор нэг 20 20 сая төгрөгийн шагнал өгч байгаа шүү. Тэгээд энэ нөр шилдэг ажилтнандаа өгч байгаа шүү. За. За. Шагналын эзэн бол Д Тэгш Жаргал таныг энэхүү компани шилдэг ажилтнаар тодруулсан байна. 20 сая төгрөгийг танд гардуулан өгч байгаа юм байна. Эд эдэл дээр халгиж салгиж явах болтугай. Эрхэлсэн ажил нь амжилтаар дүүрэн байх ерөөлийг өргөн дэвшүүлье. Бадрах өглөө Development Company шилдэг ажилтан Төвшин Жаргал. Мөн адил өргөө гэрийнхэн хоймор залж авшиг буянаа дэлгэрүүлэх дотроо 20 сая төгрөгтэй энэхүү авшиг буяны авдрaan гардаж явна хэмээн урьж байна. Энэ бас арга хэмжээнд хүрэлцэн ирсэн нэгдэл клубийнхаа бүх тамирчиддаа би гарын бэлэг өгөхөөр бэлтгэсэн байгаа. Энэ манайхаа Casio брэндийн гарын яг ийм оригинал цаг байгаа шүү. Ардаар нэгдэл клубийн очсон байгаа. За, баяр хүргэе. Хүрэлцэн ирсэн баярлалаа. Энэ арын албаныхан Золбоод энийг өгнө гээд бүр хадлага бүр нэрэн дээр бичсэн байна энэ араа. За, энэ Casio брэндийн Бадрах өглөө Development Company хамт олноос энэхүү Casio брендийн цагийг та бүхэнд өгч байгаа нь цаг хугацаатай оролдож бэлтгэл сургуулилтаа сайн хийж Монгол түмнийг бясалгасан эрийн дэд чимэг хийморийн дэд хийморь байхын ерөөлийг өргөн дэвшүүлж энэхүү цагаар та бүхний гарыг чимж байгаа юм байна. За, цагаа сонгохдоо бол өөрт ээлтэй, ивээлтэй өнгөө сонгох боломжийг олгож байгаа. Компанийнхаа бас залуучуудаас гарын бэлэгтэй ирсэн байгаа. Бүхэн спортыг дэмжиж ойлгож сүүлийн 3 жил хамтран ажиллаж ивээн тэтгэж байгаа. Батзориг захиралдаа одоо маш их баярлалаа гээд тамирчдынхаа зүгээс, клубынхаа зүгээс одоо баясгалан залхнаа илгээлж хүндэтгэлээ үзүүлэх гэсэн юм аа. За, хүлээж авна уу. За, хөө монголчууд бас ганцхан нийлүүлсэн хамт олон бие биендээ бас хүндэтгэл үзүүлдэг сайхан заншил байдаг аа. Алд цэнхэр хадган дээрэн цагаан сүгэ мэтлэл зүүлэн энэхүү цэнхэр хадаг шиг зам мөр амжилтанд тэгш дүүрэн байх болтугай. Дээшээ харсан энэхүү дагшин дугай сүү шиг авшиг уян дандаа дүүрэн байхын мэлтэлзэж байхын бэлэглэлийг энэхүү өргөн барьж байгаа юм байна. Тусчаач. Цөмбөн байгаа хаа доороо. За эвтэй байж шүү. Энийгээ гар хөлийг зүсээ тэгээд сүүл болох үү. Ийшээ шүрх шүү. Тарнуудаа нийлүүлээд. Оо тас усаар оо дарчаад байсан юм. Хажуу тийшээ амсаад шүү. Аа сайхан сайхан. Ерөөсөө өрөөгүй. Янзын нар шүү. Янзын нар байна. Нэг гамбанд очиж шууд энд чигээр. Тэгээд. Аа янзын байна. Чулуунууд авах. Чулуунууд аваарай. Нэг чулуу авчих шууд. Чулуу шууд бариад авах. Хий хуугаа. Хий хуугаа гарга. За манайхаан бүгд авна шүү. Чичтэй юм шүү. Чулуу бариад авах. Чулуу чулуу. 4 оны бэсрэг наадам маань ийнхүү эрхийн мэргэн харваачдын цэц мэнэгнээр эхэлж байна. За сум хагастай оноо сайхан уухайлаад өгөөрэй багийн гишүүд нь. За эхний сумаа сайхан онилж байна. Давсан шүү дээ. Айтай байгаа цэцтэй байгаа биш үү дээ чи. Одоо бурхан бол одоогоор багтаа ямар нэгэн оноо аваагүй байгаа. Долоон бурхан багийн 2 3 дахь харваач сумсан. За за нэгтэй дэгүүд да. Жоохон татаад ингээд дээгүүр Би явахгүй. Аа ойрхон дэссэн доо. За. За Арслангүл багийн харваач хоёр дахь сумаа тавьж байгаа. Аа мөн. Ойрчин доо. За. За нэг сайхан чигтээ очиж байна доо. байгаа нь бол их л өнгөтэй байна даа манай харваач. За их нялхуур байна зүг. За харваа бол аа тий бас их хэлбэртэй. Давхаар л байна даа эндээс харахад бол. За тэрүүгээр л одоо тий наадмын уур амьсгал их хөгжилтэй болоход нүцгэлээч гээд байна. За нилээ хойшоо байна даа. 10 багийн хоёр дахь мэргэн харваач. Бадар Development компани. За яарах юм байхгүй. Доо. Тэ асуудал байхan очлоо доо. За энэ бол одоо бүр газраас тийм ээ. Угтах харвалтыг хийх гэж байна одоо байлдаан тулааны үед цэргүүд угтаж өрсөлдөгч рүүгээ сум тавьдаг харвалт. За энэ бас их ан агих харвааны хэлбэр дээ. Аа өсөд За засвалууд байраа эзлээрэй. Байгууллагын бас аварга Бацарга. За Ардын хувьсгалын 103 жилийн Бадар бүлэг компани 6 жилийн төлөрсөн хүчирхэг барилдааны нэгийн доо эхэллээ. За тэнд бужигнаад тахимлаа. Өвөрхангай аймгийн 900 сумын Харьяат. Бавдран хөлөө компани өх залуу өх Доржсүрэн нэг давлаа. Бадран хөлөө компани аварга Батцэр гурав давлаа. За, засвалууд гараа ган эрдэнэ гараарай. Хоёр засвал барилдана шүү дээ одоо. За. Одоо номер давлаа. Ардын хувьсгалын 103 жилийн Бадрын хөглөө компани байгуулагдсан 6 жилийн өдөр бүжиглэхийн барилдааны 3-ын давааны 2 дугаар дугаар гарч ирж байна. За, төгсгөлийн зүйз. За, бөхийн барилдааны 3-ын даваанд Сүхбаатарын хазгал сумын яриад залуу Өхийн Бат, Завхан аймгийн Тосон сумын яриад залуу Даваа нарыг одоо хэн ч хамталгүй бөхийн барилдааны 3-ын даваанд тулсан бөхийн суурьтай хоёр, за хэн ч хамтлахгүй тунсан хоёр. За, Завхан аймгийн Тосон цэнгэл сумын яриад залуу Батмөнх гурав давлаа. За, Завхан аймгийн Тосон цэнгэл сумын яриад залуу Даваа нэг дав гурав давлаа. За. Ховд аймгийн Жамдан сумын яриад залуу Булгаа давлаа. Бөхийн барилдааны 3-ын даваанд Завхан аймгийн Тосон цэнгэл сумын яриад залуу Даваа нэг залуу Батдорж нар хэн чамдалгүй тунлаа. За, Завхан аймгийн Тосон цэнгэл сумын яриад байгууллагын аварга Батцорж. За, Ус аймгийн Өлгийн сумын яриад түүхэ Бадрын компани авсан Батчин давлаа. За, Бачин бөхийн барилдааны дөрвийн даваанд Завхан аймгийн Тосон цэнгэл сумын яриад Бадрын компани аварга Батцорг дөрөв давлаа. За, Баторж давааны хоёр оноотой гарсан байна. За, Мордоо бол ирж мэдэхээр гарсан. За, Завхан аймгийн Тосон цэнгэл сумын яриад залуу даваа нэг давлаа. За, уран гоё гарагчдаа тахиа аваарай. Тахиа. За, Баторж тахиа өгөхгүй жоохон тэр жоохон өөртөө итгэхгүй байгаа бол да. Одоо өвөлдөө 50 хүрдэх газрын хүндээ тэсвэртэй байгаад 50 хүний хүйтэнд өссөн хүндээ. За, гарагчдаа. Завхан аймгийн Тосон цэнгэл сумын яриа залуу Батмөнх гурав давлаа. Ардын хувьсгалын 103 жилийн Бадран хөглөө компани 6 жилийн газар үүссэн Бэсрэг наадмын гүжлэхийн барилдааны тавын даваа начны даваа эхэллээ. Гараач ирнэ гэж энэ одоо. Завхан аймгийн Тосон цэнгэл сумын яриа залуу таван Батмөнх хоёр бол одоо баруун талаараа золгосон байна. За, гараач. За, бид сумын яриа залуу даваа нэм давлаа. Тосон цэнгэл сумын яриад Бадран хөглөө компани аварга Батцорг Овс аймгийн Өлгийн сумын яриад Бадран хөглөө компани Арслан Бат-Элчин нар за шахаа татлаа. Хоёрлаа. За, татлаа. За, худаглаа, дутуудлаа. За, хоёр гараар сайн тулсан байна. Одоо эндээс мөргөөд явчих л байна. Хоёрлаа. Завхан аймгийн Тосон цэнгэл сумын яриад Бадар хөглөө компани аварга Батцорг тав давлаа. Барилдааны түрүү үзүүрийн барилдаа эхэллээ. За, даваа намын хувьд түрүүлэх юм бол Арслан золны хувьд лангана. За, аваргын хувьд одоо түрүүлэх юм бол Даян аварга золны хувьд лангана. За, давааны хувьд жасал бүхийн жилөө барилдааны 57. 52 кг-ын жид олон жил барилцсан бөхтэй чөлөө гэхээс өөртэй. За, бөхийн барилдааны За, Бадрал Ардын хувь сургуулийн 103 жилийн Бадрал компани 6 жилийн гадар болсон бөхийн барилдаанд Завхан аймгийн Дулаанзангил сумын яриа Бадрал компани аварга Батцорог 6 даван 4 үлдэж Завхан аймгийн Дулаанзангил сумын яриа залуу давааны үзүүрлээ. За, газар болсон эсрэг наадамд. За, эсрэг наадам яаж байгаа нийт компани ажил. За, болионы тэмцээн эхэлнэ шүү. За, Бадрах хөглөө компани 6 жилийн газар болсон эсрэг наадмын бүж дэлхийн барилдаанд түрүүлсэн Батцоригийн шагналыг аварга Батцоригийн шагналыг Баян Хувийн брендийн бууз цагаан сумын карьер мөхийн төлөө барилдааны олон улсын хэмжээний мастер Монгол улсын начин Жаргалсайханы Чулуунбат гардуулна. Начин Өлзийсайханы Батзолоо. За, шөвгийн дөрөв үлдсэн бөхийн шагналыг Төв аймгийн өндөр ширээ цомын яриад Монгол улсын начин Доржхандыг бүдрүүлэг. За, баяр хүргэе. Ахын чимэл Зардаа зардаа зардаа. Гурван гараа. За, баяр хүргэе. За, баяр хүргэе. Баяр хүргэе. За, баяр хүргэе. Бадрах өглөө компани 6 жилийн өмнө эсрэг наадамд бөхийн барилдаанд уран мөхийг уралдуулан наадам чөлөө баясгаж 3 гараа тавиатай бөхөөр шалгарсан тул өргөмжлөл үнэхий зүйлээр шагнав. Таныг Монгол бөхийн босоо цагаан хэвэр үргэлж явах байх болтугай. Бадрах өглөө компани захирал Батцориг гэсэн байна. За. За, энэ шагналыг уран барилдаанд Монгол улсын ард цагаан гардуулнаа. Гадар сонсъё. Сонсъё. Манайх яах вэ? Алийг авах уу? Алийг авах уу? Йоо, ямар ямар хэлж чинь. Оба! Та өөрөө надад Чи чи ямар Би ийшээ бүр ингэж байх. Явуул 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 явуул. Шүт шүт. Аа, энэ хоёр. Өөр дээрээс чамраа. Явуулаач. Аа, бөмбөг хийлгээ байсан байна. Энэ ар дээрээс илүү. Аа, зураас дотроос нь давуулсан болно. За, хоёга. Одоо найдвартай шүү. Хөш. Найр чи одоо. Болоо болоо. За, одоо сольж шүү угаасаа. Тийм ээ. Доороос ол э наад Чанга зүгээр авч байгаа. Хоёр илүү. Эхний 50 мянган төгрөгийн ялалтыг тодруулж өгнө хэмээн хүсье. За. За, ингээд энэхүү сугалааны танд байгаа хувилбараа та өөрөө биедээ хадгалж байгаарай. За, гайхалтай гэсэн нэртэй сугалааны дугаар 108. Бурхны хүүхдэлтэй 100 номон дээр хэм бурлбатай хамгийн сайхан буян. За, одоо манай азтан ч өөрөө тийм бурханлаг царайтай хүн байна да. Яаж ч 108 гэсэн авсан гэсэн гам царайтай азтан байна. Эхний азтан бол баяр хүргэе. 50 мянган төгрөгийн эрхийн шатахууны эрхийн бичгийн эзэн болсон. Одоо хоёлаа ягаанаас эмэгтэйчүүдээс нэг азтан тодруулна. За. Хүүхдийн гар яалчгүй ариун хэрэгүү байт юм байна да. Энхри. Энхри гэсэн нэртэй сугалааны дугаар 105. 105 гэсэн. Аа, нэг дэлхийн нийс шиг л байх шиг тийм. За, баяр хүргэе. 50 мянган төгрөгөөр машинаа дүүргээр бензин сайхан шатахуунтай болох нэ. Монголчууд хүлэг өрөн хядтай хурдтай бол монгол хүн өөрөө зорьсон газараа очиж өөрийн мөрөөдлөө биелүүлнэ гэдгээ. Тэгээд ийм сайхан газар энэ хангай дэлхийд бас зорж ирсэн төмөр хүлгэн сайхан бензинээр цэнэглэх нь. За, одоо эрэгтэйчүүдээс цэнхрээс нэгийг. За, ингээд эрчүүдээс хоёр дахь азтан тодорсон байгаа. Энэхүү 50 мянган төгрөгийн шатахууны эрхийн бичгийн эзэн тусч өөрөө юм уу? Тэгээ өөрөө ингэж болох юм уу? Өөрийгөө сонголт. Нөгөө өөрийн баталгаажуулах нөгөө хуудасаа харуулъя. Тусч 102 гэсэн. За, баяр хүргэе. Яалч хүүхдийн гар ариун байт юм байна. За, одоо бүсгүүчүүдээс хамгийн сүүлийн азтанг тодруулна 50 мянган төгрөгийн шатахууны эрхийн бичгийн эзэн ягаанаас шүү. Халуухан гэлээ. За, халзуухан энэ нэлээ халуун тачаангуй болоо явчлаа шүү. 102. За, чи эрэгтэйг нь тэвэрчээд эмэгтэйг нь тэврэхгүй одоо нэг юу нөө. За, баяр хүргэе. Ингээд азтангууд болсон хүмүүстээ нэг халуун алга таштай баяр хүргэе. Азийн тэнгэр эвэг болтугай. Ёлын ам аль аймагт байдаг вэ? 1 2 Ёлын хавцал гэж ярьдаг шүү дээ. Мөстэй. 1 2 Аранга. Аранга биш. Одоо нэг хариулт хэлэх боломж байгаа. Сайн бод. Ёлын ам ёл шүү. 1 2 Биш. Хэрэглэдэг шилийг юунаас гаргаж авдаг вэ? 1 2 Модноос. Үгүй. Модноос цаасыг гаргаж авдаг. За, шилийг юунаас гаргаж авдаг вэ? 1 Шил шүү дээ. Байгалийн юу шил шиг ялтгандаг билээ? 1 2 Элс. Элс байлгүй тийм ээ. Элснээ шил. За, адууны цөсний уут нь хаана байдаг вэ? Одоо бидний одоо байхгүй юу дээ. За, яг эцсийн хариултаа хэлээрэй, шийдтэй хариултаа хэлээрэй. За, яг өөртөө итгэлтэй. 1 2 3 Байхгүй, адуу цөс байдаггүй юм биш үү? За, жилийн дөрвөн өдөр яагаад ээлжилдэг вэ? Нар тэнгэрийн хүлээ. Зөв шүү. За. Яагаад ээлжилдэг вэ? Жилийн дөрвөн өдөр яагаад ээлжилдэг вэ? Нар Аа? дэлхийг тойроод. Зөв. Нар дэлхийг тойрдог учраас. Гэхдээ гоё дээ шүү дээ чи юунд норох гоё шүү дээ. За, залуучин хүний эрхэмлэдэг зүйлсийн нэг юу вэ? Уурга. Уурга, баяр хүргэе. За, баяр хүргэе, баяр хүргэе. Энэхүү хаха тэмцээнд өөрийн мэдлэг авьяас бас гүйлгээ ухаанаараа холч мэргэн санаагаар нь бас олон шипийг өөртөө шингээж эргүүлж хоёрдугаар байр эзэлсэн Алтангэрэл таныг шагналаа гардаж авах хэмээн хүрэн залъя. Мөнгөн шагнал өргөмжлийг хадгалуулж байгаа. Тэргүүн байрын шагнал Монгол улсын харцаг Золбоо таныг шагналаа гардаж авах хэмээн хүрэн залъя. Нэгдүгээр байрын баг хамт олон бол Эрхэм хүндэт 10 багийн хамт олныг шагналаа гардаж авах хэмээн хүрэн залъя. Ингээд багийн гишүүдэд энэхүү хөөрхөн ногоогчхон. Лууг бас хадгалуулж байгаа юм байна шүү. Ингээд 6 оноо цуглуулж шилдэг баг болсон 10 багийнхандаа баяр хүргэе! 6 оноогоор ийнхүү шилдэг баг болсон байна. Мөн Бадрах өглөө Development компани үүсгэн байгуулсны 6 жилийн ой зориулсан Бэсрэг наадам 2024 төрийн уралдаан тэмцээнүүд амжилттай оролцож багийн нийт оноогоор нэгдүгээр байр эзэлсэн тул шилжин явах цом 1 сая 103 мянган төгрөгөөр их шагнан хүндэтгэл үзүүлэн шагналаа гардаж явна. За, хоёрдугаар байр хоёр тул 5 оноогоор Хүч баг орсон байна. Нэг онооны зөрүүтэй. Арслангууд баг 4 оноо цуглуулсан байна. Энэхүү 10 баг 6 оноогоор шилдгийн шилдэг баг болсон байна. Энэхүү өнөөдөр бүгдээрээ хамтдаа дэлгэрүүлсэн энэ сайхан наадам маань дэлгэрэн өндөрлж байна. Тэгэхээр бусад зочид уухгүй юм уу? Зөвхөн багаараа уух. За, бусд нь харах юм байна. Энэ хэд уух юм байна. Баяр хүргэе. Сайн сайхан мандах болтугай..